Монголын төрд бас нэг юм бэлтгэгдсэн зөв бодолтой, зөв сэтгэлтэй бас мэдлэгтэй, чадвартай, боловсралтай юм хүмүүс хэрэгтэй. Одоо гуруулантай хамтарч ажиллаж байсан гуруулангийнх нь сайн мэднэ. Монгол улсын ерөнхийлөгчийн санал болгосон мөнх сайхан багш бол одоо 20 жил одоо 10 хэдэн жил Монгол улсын их сургууль багшилж байсан. За 19 онд бидний үндэс суулийн нэмэлт өөрчлөлт ажиллаж байсан. Энэ цаг үеийн сайн мэднэ. Тэгээд 19 оны үндэс суулийн нэмэлт өөрчлөлт бол гацаа байхгүй. Сүүлийн 20 жил одоо үндэс суулийн нэмэлт өөрчлөлт хийе. Монгол төрийн одоос тогтолцоогоо засъя. Эрх мэдлийн хуваарлтыг бас боловсрон гоновчтой болгоё. Улсын их хурлын одоо хязгааргүй эрх мэдлийг хязгаарлая. Гэдэг хүрээндээ бол нэлээд сайн өөрчлөлт болсон. Болсон. Энд бас гар бие оролцож одож ажлын хэсэгт ажиллаж байсан. Энэ үднээс өнцөнд 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол сайн өөрчлөлт болсон гэж үздэг. За их хурлаа санал болгож байгаа манай Үлзий сайхан багш өвч залгаа авахгүй бас Үлзий сайхан дарга. Улсын их хурлын хамгийн газрын дарга сүүлийн 3 жил ажиллалаа, 4 жил ажиллалаа. Бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас ингээд ажиллаж байсан. Олон жил одоо бас энэ парламент бас мэрэгсэн, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт мэрэгсэн. Ийм одоо бас хүн байгаа гэдэг уулын хамгийн газартаа байсан бол илүү хэрэгтэй байсан бах. Гэхдээ одоо бас чухал одоо илүү хариуцлах ажил ажил очиж явах шиг байна. Дэмжиж байгаа. За инхтвэ даргын хувьд бас 16-д хууль зүйл дотоодын сайдлахтаа бас яамныхаа газрын дагаар авч ажилуулж байсан. Одоо 20 жил одоо хууль зүйл дотоодын яамд ажилласан юм одоо туршлагатай бас мэдлэгтэй чадвартай бас боловс өгчээ. Ийм л одоо хүмүүс бас Монголын төрд хэрэгтэй байгаа. Бас зөв сэтгэлтэй, зөв бодолтой. Бас улс орны хойд бас нэг зарчимтай улааныг харж урууд шарыг харж шарвахгүй өөрийн гэсэн ихтгэл өмнөшлтэй өөртөө ихтгэлтэй ийм хүмүүс одоо очиж байгаа болохоор бас үндсэн хуулийн цэцэд бас нэлээд том одоо салхи өөрчлөлт орох байхаа гэж найдаж байна. Үндсэн хуулийн цэцэн бас гаргаж байгаа шийдвэр асуудалтай байдгаа асуудалтай байсаа сая гишүүд бас хэлж байна. Заримдаа болдог, заримдаа болдоггүй. Нэг гарсан шийдвэр нөгөөдөр өөр болчдөг. Иймэрхүү одоо зүйлүүд бас цаашдаас гарахгүй баха. Үндсэн хуулинд бид нараас 2019 онд хийсэн өөрчлөлт Монгол төрийн бодлого тодорхой бах, тогтвортой бах, урт дунд богино хугацаанд уялдаатай бах. Монгол төр маань тийм үү? Өөрийн гэсэн одоо хөгжлийн бодлоготой, хөгжлийн загвартай бах талаар бас томоохон өөрчлөлт орсон. Урд нь бол ялсан нам болгон, эрх баригч болгон, дарга болгон одоо өөрсдийн бодлогоо хэрэгжүүлдэг байсан бол одоо Монгол төр өөрийн гэсэн бодлоготой, өөрийн гэсэн хөгжлийн загвартаа өөрийн гэсэн одоо хөгжлийн замналаар явах энэ бололцоо боломжийг ус нээж өгсөн. Энийг одоо таавах юм бас одоо улам одоо төгөлдржүүлэх, улам одоо сайжруулах энэ тал дээр бас илүү бас анхаарч үндсэн хуулийг одоо бас юм өөрчлөлт нэмэлт өөрчлөлт хэрэгжүүлэх тал дээр илүү бол санаачлах гэж ажилласаа гэж хүсэж байна. За мөн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бас зайлшгүй хийх асуудлууд бас байгаа. Монгол улс 21 аймагт тавь бол 21 аймгийн төвд хот болох энэ хот тосгоны эрх зүйн байдлын асуудал хэрэгжихгүй байгаа. Эдгээр асуудал дээр санхаарал тавьж ажилласаа гэдэг таавагдсаа бас хүсье. Тэгээд эцсийн одоо хамгийн сүүлд нь хэлэхэд бас нэр дэвшсэн маань одоо чадалтай, мэдлэгтэй ийм одоо чадвартай усуд учраас нэлээ одоо том бас зоригтой бодлого өөрчлөлт гаргаж ажиллах баха. Үндсэн хуулийн цэцэн тухай хуулиас өөрчлөгдөнө. Тэгээд энийг улам одоо цэц маань боловсронгуй болох ёстой. Тэгээд шинэ уур амьсгал одоо шинэ одоо салхиг бас үндсэн хуулийн цэцэд авчрах юм хүсье. Баярлалаа. За жигждийн бачаргал гэж шүү. За баярлалаа. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшсэн